Эй, за сайн бацхан аа, фантастик байна. За тэгэхээр өнөөдөр бүгдээрээ юу хийх вэ гэхээр кейлогрыг хийж үзэх байгаа. Тэгээд кейлогр гэдэг маань ерөөхдөө бол халтлагын төрөл байгаа. Тэгээд халтлагын төрөл дондаа арай жоон одоо баг зэргийн халтлага гэдэг утгаараа явна. Гэхдээ уцруулж болох одоо зүйл нь хор хогшлно бол маш их байгаа учраас энэ зүйлийн талаар ярихгүй бол болохгүй байх гэж бодож байна. Тэгээд мөн халдах болон хэрхэн тэрэг бэлтцүүлэх бэ гэдгийг ойлгохоос гадна мөн хэрхэн түүнээс сэргийлэх вэ гэдэг ойлголтыг хөрөх байгаа. За тэгээд бүгдээрээ ерөөдөө килограмм эхлээд бэлтц суулгах зүйг нь үздэгэй. За тэгэхээр яг хав ихдээ бид нарт юуны төрөнд та бүхэн мэдээж килограмм татцуулах хэрэгтэй. Тэгэхээр бид нарт өнөөдөр хэрэглэж байгаа килограмм маань юу вэ гэхээр би килограмм аа. Тэгээд өнөөдөр гитабас ерөөдөө татцуулах боломжтой байгаа гитабас би килограмм энэ хамгийн дээд талын хэсгийн дээр дараа линк дээр дараа доош явуулаад за энэ дээр мэдээж та бүхэн мэдчихэж байгаа байх клон доондоо тэгээд ингээд дараад Linux үйлдвэрийн систем дээр аваад ингээд татчихна. За git clone гэж аваад уурлаа авчиад ингээд татчихоо. Би хуцаа хийх хүднээсээ төрүүлээ татчихсан байна. За татсныхан дараа яг ихлээр та бүхэнд нэг иймэрхүү файл үлдсэн байгаа. Би logger гэдэг иймэрхүү файл. За тэгэхээр энэ файл маань яг ихлээр та бүхэн дараад орно. Тэгээд дотор функцууд нь ямар хөө функцтэй гэдэг вэ? Та бүхэн юуны төрөнд install.sh буюу одоо script файлыг уншуулах хэрэгтэй. Тэгэхээр script файлыг уншуулах та бүхэн мэдж байгаа. sh/install.sh гэж уншуул чинь. За үүний дараагаар мэдээж Python-ийн Windows-ийн 32-ийн хөлбөр маань уншаад та бүхэн суучна. Суусныхан дараа яаж хэрхэн нэвтрж орох вэ гэж ойлгож байгаа байх. Та бүхэн суусныхан дараа хэрхэн нэвтрэх вэ гэхэлээ Python basic file-ийг олж. За ингээд бүгдээрээ нэвтрээд орчихлоо. За энийг баг зэргийн томруулчих. За ингээд shot content дарна. Тэгэхээр enter дарна гэсэн үг. Үүний дараагаар k үсэг дарсан зүгээр update хийх нэг шаардлагагүй учраас зүгээр k net kilogram гэд килограмм эхэлцгээе гэдэг дарчна. За үүний дараагаар яг хэвэл бид нарт 6 сонголт байгаа. 6 сонголт. 6 сонголт байгаа. Тэгэхээр энэ 6 сонголт бол юу вэ гэхэлээ бид нарт одоо биднийг одоо social engineering хийх боيو бидний итгэмтгий байдлыг ашиглах хамгийн одоо дээд зэгтэнд хүрсэн зүйл гэж хэлж олно. Бидний 6 өргөн хэрэглээнд ашигладаг зүйл гэж хэлж олно. Тэгэхээр бид нар энэ өргөн хэрэглэдэг зүйл 6 зүйлийг ашиглаад одоо халдлагад өртөх магадлал өндөр байдгаа гэсэн үг. Тэгэхээр энэ 6 зүйлийг маш их нэгтлэх хэрэгтэй гэж ойлгож болно сэргийлэх талаа. За тэгэхээр энэ 6 зүйл ихнийх нь бол Adobe Flash Player байна. Одоо Flash Update байдаг. За fake word буюу одоо бид нэр office-ийн зөвлөлтөн дээр word-ыг маш их ашигладаг. За үүнээс гадна Excel ашигладаг, PowerPoint мөн маш их ашигладаг. Одоо оюутнууд маань presentation-ы бэлдэх гэж ашигладаг. Одоо алан байгууллагуудаас presentation бэлд төсөл харуулдаг. За Excel програмдэр бол мэдээж бүх л одоо компаниуд маань төсөл тооцоогоо хийдэг байгаа. Эхлэн бодгч нар маань. За fake Acrobat PDF гэж байдаг. Энэ бол PDF файл байгаа. PDF файлын дотор бол маш их одоо вирусыг нуух магадлал маш их өндөр байдаг. Ерөөхдөө PDF файлыг та бүхэн ерөөдөө юм унших те ном унших дотор нь ингээд маш олон төрлийн гой гой зүйлүүдийг хийсэн байдаг. Тэгэхээр энийг зүгээр уншихад ортол та ингээд хадлага төртчих магадлалтай байна гэхлээр энэ зүйлийг бол маш их нэгтлэх шаардлагатай болчлоо гэсэн үг. За 6 нь blank executable file буюу зүгээр танд ингээд энгийн хортой script маягаар exe файл өгчүн. Та хэрвээ тэрийгэ протоколны мэдлэг гайгүй байвал тэрийгэ өөрөө одоо icon өгөөд өөрөөр ингээд өөрийнхөө setup маягаар хөгжүүлэх боломжтой гэсэн үг. Одоо тэр файлыг одоо би дараагийн хичээлүүдээс эхлээд exe хэрхэн хортой exe хэрхэн бэлтгэх вэ гэдэг юм. Тэр хичээлээс оруулах боломжтой байгаа. Тэгэхээр хэрхэн энэ зүйл маань зөвхөн educational буюу одоо боловсрал олох мэдлэг олох зорилгоос олгож байгаа учраас illegally буюу одоо хууль бусаар ашиглахгүй байхыг бид нэр зөвлөдөг educational талдаа ашиглаарай гэж хэлмээр байна. За тэгэхээр энэ бол зөвхөн та бүхний мэдэх мэдлэг байх хэрэгтэй. За тэгэхээр дараагийн зүйл маань юу вэ гэхлээр та бүхэн одоо ингээд 6 одоо юу зүйлээс аль нэгээс сонгоно гэдээ ойлгочихлоо. Тэгэхээр бид нэр энэ зүйлийг маань яг энэ килограмм маань яадаг вэ гэхлээр би килограмм маань таны одоо энэ одоо шинээр одоо PowerPoint файл үүсгэжтэй гэж бодоход энийг одоо өөр компьютер дээр хийгээд тэр одоо хүн клик хийлээ гэж бодоход дараад ордоо гэж бодоход ингээд уншиж байгаа болчихно. Тэгэхээр тэр хүн маань яг тэр үедээ
одоо мэдлэггүй хүн байвал за энэ ингээд зүгээр энэ яагаад орхоо илч жоон болооч гэдэг юм уу. Тиймэрхүү маягаар одоо компьютер маань жоохон асуудалтай ч юм уу. Эсвэл энэ файл маань жоохон тиймэрхүү юм байна гэж ойлгох чинь. Харин энэ зүйл маань дарагдсныхан дараа keylogger гэдэг зүйл маань бичигдлийн буюу key буюу keyboard буюу таны keyboard-ын дээр ажиллаж байгаа үсгнүүдийг та одоо бид над руу илгээнэ гэсэн үг. Энэ зүйлийг илгээхдээ юу гიშгэлдэг вэ гэхээр миний Gmail руу илгээчихдэг гэсэн үг. Тэгэхээр таны бичсэн keyboard-ууд буюу одоо ингээд та бүхэн компьютер хасаад ордог шүү дээ. Ингээд одоо Facebook-ийн password-ыг хийгээд мөн банкны password-ыг хийдэг, мөн өөр бусад зүйлүүдийнх нь Gmail-ийн password-аа хийдэг. Ихэнх хүмүүс Gmail-ийн дотроо маш чухал банкныхан мэдээллүүдийн пассвордуудыг хадгалсан байдаг гэж ерөөдөө судалгаагаар тодорхойлогдсон байт юм лээ. Тийм учраас та бүхэн одоо keylogger халахад өрцснөөр яах вэ гэхлээр энэ зүйлүүдийг маш их эдийн засгийн хохирлт учрах магадaltaй гэсэн. Энэс өрцсөн сэргийлэх мэдлэгтэй болтох бол энэ эрсдлээс та бүхэн өөрийгөө аваад гарч яана гэсэн үг. Тэгэхээр энэ бүхнийг яриадах нь илүү зах бүгдийг хийгээд үзүүлээ. За энэ доор байгаа энэ одоо та бүхэн энэ Python зэг бит файер орсон. Үүний дараа only work with gmail буюу энэ google.com-ийн setting security leisure apps гэдэг зүйл юм линк руу орно. Тэгэхээр google-ээр над руу mail ирэхэд яг үү гэхээр одоо энэ google-ээс хаачдаг байгаа. Тэгэхээр энэ зүйлийг маань одоо on болгож өгсөн хэрэгтэй. All of this secure apps гэж байгаа. Энийг одоо эсвүүцэхгүй app-уудыг on болгох ёстой гэсэн. Тэгэхээр энийг on болгоод орох чинь та бүхэн одоо хэрэв юу тэгэд танд үүнийг авах одоо юу хэрэгтэй? Gmail хэрэгтэй. Одоо empty маягаар Gmail хэрэгтэй. Тэгээ энэ Gmail-ийг ерөөхдөө ингээд та бүхэн нэгээд орхисон байх хэрэгтэй. За тэгээ үүний дараагаар яг үгээр та бүхэн энэ дискээсээ бүгдээрээ 50-ыг сонгоод үзье. Одоо PDF файлыг маш их хүмүүс ихтэй учраас PDF дээр үзүүлээ. За тэгээ type your Gmail receive logs буюу логуудаа авах, мэдээлэлээ авах Gmail-ийн хаяга өгөөрэй гэж байна. За тэгэхээр бүгдээрээ Gmail-ийг хий. Gmail юугаа үнэн зөв мэдээлэлтэй хийх хэрэгтэй. Тэгээд та ерөө туршилтын маягаар ашиглах цагаа бол энийг ерөөдөө бол. За ингээд бидний одоо файл маань ерөө бэлтгэгдэж гарахад бэлэн болж байна. Уншиж байна. Та бүхэнд 81 volume гэдэг энэ юу вэ гэхлээр мэдээж флаш оруулсан байгаа. Тэгээд өөр файл руу одоо ингээд үсцэн байна. Тэгээд энэ бол disk-ийн би Acrobat PDF-ийгсээ гэдэг файл маань үсцэн байгаа. Тэгэхээр энийг оруулахын тулд яах вэ гэхээр за энэ дотор байгаа. Disk гэж шинээр folder үсцэн байна. Энэ дотор маань энэ одоо хортой exe маань байна. Тэгэхээр энэ маань exe маань яг нөгөө компьютер руу орохдоо exe болж харагдахгүй. Зүгээр энгийн одоо PDF файл болж харагдах байгаа. За ингээд энэ зүйл маань одоо flash руугаа би хийчлээ. Одоо энийг бүгдээрээ гаргая. За тэгээд та бүхэн энэ Gmail-ийг оруулсан байна гэдэг. Төрнийх нь Google-ийн тохиргоогоо хийсэн байх хэрэгтэй шүү. За тэгээд бүгдээрээ Windows руугаа шилцгээе. За тэгэхээр бүгдээ суурин одоо flash дотор хийсэн хортой exe файлаа flash app дэмжүүлээд одоо компьютер руугаа оруулъя. Тэгээд компьютер руугаа оруулъя. За компьютер руугаа оруулахад энэ файл маань ингээд PDF маягаар шууд ингээд ямар сэжиг авах бүхий зүйлгүйгээр одоо энэнийг бол нэрийг өөрчлөл болчихно гэсэн үг. Одоо энэ төсөл мөсөлч гэдэг юм уу. Тиймэрхүү нэртэй олгоч чад ерөөхдөө хин ч итгээд ороод үзэх боломжтой гэсэн үг. За тэгэхээр энийг шууд юу руугаа хийчээ. Documents дотор хийгээд үзье. За ингээд Documents дотор бүгдээрээ энэ зүйлийг хийцэн байна. Одоо файл маань. Одоо энийг яах вэ гэхлээр бүгдээрээ Enter дараад уншуулчих. За ингээд файл маань ерөөхдөө бол уншчлаа. Одоо ингээд нөгөө хүмүүс маань яах вэ гэхлээр одоо ингээд гайхаад яг энэ файл маань яагаад орохгүй байнаа ч гэдэм юм уу. Нэг тиймэрхүү маягаар дахиж нэг уншуулж үзчих юм даа тий. Тиймэрхүү маягаар болох байгаа. Тэгээд энэ зүйл маань одоо ингэснийхэн дараа яах вэ гэхлээр бид нэр хүссэн одоо зүйлээ ингээд бичлээ гэж бодоход энэ маань бүгдээрээ ерөөхдөө notepad дээрээ бичжээ. За одоо ингэлээ гэж бодоход бид нэр одоо fa гэдээ ордог. Facebook-ээр ороход баг Facebook-ыг орчдөг. Тэгээд энд нь одоо жишээлбэл одоо шинээр нэвтрэхээр болдог ч юм уу тийм. Тэглээ гэж бодоход шууд ингээд шинээр ингээд баахан юмнад гар утасны дугаараа
хийж мэгэл те. Тэснэ ардаас нь пассвортоо баахыг хийж мэгэл. За ингээд энтер дараад орлоо гэсэн чинь энэ маань энэ мэдээлэл маань над руу очиж байгаа гэсэн үг. За муу одоо за хаан банк руу орлоо. За хаан банк руу орлоо. Миний засаа дээр ийм байлаа. Пассворт маань ийм байлаа. Бүх мэдээлэл маань над ирнэ гэсэн. За gmail-ээр орохоор орлоо гэсэн чинь blablabla@gmail.com ингээд ингээд орсон чинь бүх мэдээлэл маань над руу бас ирж байгаа гэсэн. Та тэгтэр бүгдээрээ юу гэсэн нөгөө одоо юунд маань мэдээ ирэхээс өмнө юунд юунд яаж хэрхэн сэргийлэх вэ гэдэг талаар бүгдээрээ ярилцъя. За тэгэхээр энэ зүйлийн талаас энэ зүйлээс хэрхэн сэргийлэх вэ гэхээр бид нэрч юунд юунд завсан файлаа оруулахаас өмнө шинжилж үзэх хэрэгтэй. За энгийн шинжилгээ нь юу вэ гэхээр хамгийн түрүүнд эхнээс нь эхлээд одоо маа зөрөөд орж байгаа properties гэж байгаа. Properties-ээ дараад үзэнгүүт хамгийн эхний шинжилгээ нь энд байна. Энэ юу вэ гэхээр exe файл байгаа. Уг одоо type file буюу төрөл маань exe файлтай байгаа. Тэгэхээр executable file маань ерөөдөө хамгийн их одоо malware-ийг одоо вирусыг одоо авах боломжтой файл байдаг гэсэн үг. Одоо дотор нь хийгээд нууцлах илүү амар байдаг гэсэн үг. Тэгэхээр энэ файл маань бол ерөөдөө exe гэдгээс нь анхаарч болох нь байна. За мөн өөр яах вэ гэхээр та бүхэн мэдээж өөрөө хувийн одоо Gmail account мөн Facebook Gmail-ээр ирж байгаа Facebook-оор бас ирүүлж болно. Тэгэхээр Gmail-ээр ирж байгаа иймэрхүү зүйлээ маш одоо шинжлэх хэрэгтэй гэсэн үг. Одоо чи над руу ийм одоо email хийлгээс нь үүж гэдэг юм уу? Окунээс нь одоо шинжлэх асуудаг ч юм уу те. Тиймэрхүү маягаар одоо энэний оронд жишээлбэл би арай өөр нэртэй болгоцсон байвал энэ маань бол зүгээр төсөл зэг PDF гэдэг файл байлаа гэж бодоход энэ маань бол хинч итгээд дараад орох боломжтой болчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ зүйлийг бол ерөөдөө PDF-с гадна Word гэж болно тий. Word гэж болно, Excel гэж болно. Ерөөдөө бүхэл төрлийн файлуудыг энэ маань бол оруулж болох боломжтой гэсэн үг. Тэгэхэд мөн хоёрдугаар зүйл маань юу гэвэл та хэрвээ Keylogger маань хэрвээ таны одоо энэ зүйлд суугаад бэлэн болчлоо гэж бодоход яах вэ гэхлээр хэрвээ энэ зүйл маань одоо та хэрэв вирус халдгад өртчлөө гэж бодоход Windows үйлдвэрийн системтэй байвал энэ real time protection асаач хэрэгтэй. Энэ зүйл маань яг гэхээр quarantine буюу гадаас орж ирж байгаа malware-уудыг илрүүлээд түүнийг шууд автоматар устгах чадвартай байдаг. Тэгэхээр энэ зүйл маань энэ зүйлээ асаач хэрэгтэй. За Keylogger гэдэг зүйлийг мэдээж тодорхой учраас та бүхэн хамгийн гол зүйл нь одоо та бүхэн хэрхэн сэргийлэх вэ гэдэг зүйлийн талаар ярьж байгаа учраас энийг та бүхэнд яриад үзүүлчихье. За энийг бол on болгочихье. On болгосныхан дараа яг байх гэхээр мөн баталгаажуулалт хийгээд scan хийхин тулд Windows Defender гэж зүйл байгаа. За search-эсээ хайгаад үзчих хэрэгтэй. За энийг бол turn on болгоод ийм болчлоо. Үүний дараа scan now гэдээ орчин. Scan now. Scan now гэсэн энийг одоо та бүхэн маань мөн update ерөөхдөө байнг хийж явах шаардлагатай энийг. Одоо quarantine items гэж байна. All detect items буюу одоо энэ дээрээс all detect items гэдээ орчвол бүр том шинжилгээ хийчихнэ гэсэн үг. Quarantine-ийн дарчингууд хэрвээ malware орж ирж байгаа тохиолдолд одоо virus орж ирж байгаа тохиолдолд илрүүлнэ гэсэн үг. Тэгэхээр ерөөдөө quarantined items гэдгийг дарчихад зүгээр. За тэгээд энэ update-ийг ерөөдөө байнг хийж яхах нь зүгээр. Тэгээд үүний дараагаар scan хийх хэрэгтэй. Scan хийснээр таны одоо аль ч хэсэгт орсон файлуудыг ерөөдөө илрүүлээд тусгах чадвартай байдаг гэсэн үг. Windows Defender бол. За мөн өөр одоо өөр вирусны одоо хамгаалтууд байдаг. Тэд нар мөн бас илрүүлж чадвар байгаа. Гэхдээ ерөөдөө та бүхэн одоо байгаа ямаараа харгална гэдэг шүү дээ. Байгаа ямаараа харгалахын тулд Windows Defender-а ерөөдөө асаагаад scan хийгээд байх зүгээр. За мөн өөрөөр ерөөдөө хамгийн гайгүй зүйл нь юу вэ гэхээр мэдээж та бүхэн PC-ийнхээ optimize-ыг ерөөдөө байнга хийж яхад айгүй зүгээр байдаг. Properties руу орж аваад энэ disk clean хийсээр ерөөдөө болно. Та бүхэн ерөөдөө энэ бол мэдээж давуу тал нь бол маш их байгаа. Disk clean up хийх боломжтой мөн optimize гэдэг энэ хэсэгт байгаа. Энийг хийснээр ерөөдөө таны үйл ажиллагаанд одоо энэ хэсэгт маань ингээд мэдээ ирж байна. Malware detect гэдэг malware маань илэрсэн байна. The taking action clean detect malware гэж байна. Тэр энэ маань malware нь илэрсэн байгаа учраас одоо энэ маань талтлаг маань одоо цэвэрлэгдлээ гэж мэдэрч байна. За ингээд scan хийснээр ингээ манай одоо бидний хийж байгаа malware-уудыг илрүүлээд тусдах боломжтой гэсэн үг. За ерөөд бол хамгийн гол арга нь юу гэхээр
дахаас өмнө өрчлөн сэргийлж харах хэрэгтэй. Тэгэхээр ергөөдөө та Excel файлын маань бүтцийг ергөөд заавал мэдээд байх шаардлагагүй гэсэн. Заавал мэдлгүйгээр зүгээр шууд ингээд properties-тэй дараалж харчихад л энийг Excel гэдгийг мэднэ гэсэн. Одоо энэ маань ингээд илрүүлээд төрний PDF файлыг маань бүр ингээд байх болгооч чаа гэсэн. Тэгэхээр энэ маань бол одоо утгагүй устна гэсэн үг. Одоо анх PDF файл байсан бол одоо энэ маань Excel дээр Excel файл маань одоо ингээд бүр icon байх болоод ергээд detect хийгдээд quarantine-г устгачих чаа гэсэн үг. Вирус нь тэ. За тэгэхээр бүгдээрээ ергээд бол энэ одоо ойлголтыг ергээд мэдчих шаардлагатай гэсэн үг шүү. Хамгийн гол зүйл нь халдлах хийхтэй гол нь биш. Энэ зүйлээс хэрхэн сэргийлэх вэ гэдэг зүйл байгаа шүү. Тэгэхээр энэ зүйлээс урьдчилан сэргийлэхийн тулд та бүхэн ергээд бол Windows 10 ергээд аюу хэрэгтэй. Windows 10-ыг ашиглаж байгаа бол Windows 10 ашиглах хэрэгтэй. За Linux үйлдвэрлэлийн систем бас зөв. Зүгээр Linux ч гэсэн бас вирусны хамгаалалтууд гэж байгаа. Тэгэхээр тэр нь маань бол гэхдээ backdoor-ыг илрүүлчихдэг. Тэгээд Windows 10-таа бол ергээд та бүхэн ингээд яаж хэрэгтэй. Одоо энэ маань бол энэ Trojan вирус маань Windows 32-ийн маань for boost ийм төсөлтийн PDF файлаас илэрсэн байна. Одоо энэ маань бол одоо unprotected хийгдсэн учраас та restart хийх боломжтой юу гэх мэтлэнгээр иймэрхүү юм асуусан байна. Тэгэхээр энэ маань бол Trojan вирус аа тэгээд keylogger маань ингээд та бүх таны юунд орсон байвал ингээд ийм маягаар устгах боломжтой, сэргийлэх боломжтой гэсэн үг шүү. Тэгээд за тэгээд өнөөдрийн бичлэг маань ерөөхдөө өөр өндөрлж байна. Тэгээд keylogger-ийн ийм мэдээллийг ерөө та бүхэнд олголоо. Тэгээд цаашлаад халдлагын талаар хэрхэн за халдахын мөн оруулна. Мөн тэр нь түүний сэрхэн сэргийлэх вэ? Мөн educational талаараа халдлах хийх талаар оруулж байгаа. Тэгэхээр та бүхэн educational тал руу ашиглаарай гэж хэлмээр байна. Тэгээд түүнээс хэрхэн сэргийлэх үүдэг бол хамгийн гол ойлголт байгаа шүү гэж хэлмээр байна. За тэгээд дараагийн хичээлээр бүгдээрээ уулзцгаая. Баярлалаа.